Тэрвис энэ би одоо юу болох нөгөө хүчтэй болоод мөнгөчин жадна. Тэгээд мөнгөч өгөх болно. Бай. Ээж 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 ээж. Эмчэ хаана нэ? Эмчэ. Тэ. Гурван жил байлаа. А нийтдээ юм байна те. Танад 46 тий биш бүр 17 толцоо. Одоо би хэдтэй? Чи юу? 17 шүү дээ. Тэнийг би 20 юм байна. Надаас дүүг хийдэрэй. Эмгээс гарч болох уу? Балах. Балах. Дүүг алнаа. Ал ал. Йоо. За гай. Си. Чим. Чимо. Надо цох. Тиш. Тутара. Йо. Бидүүдэндээ хац тулсан юм шиг санагдсан одоо би юм суусан зүйл байна. Дүүдний үйд зүүдэн гэхдээ яг ингэх юм болгсон. За буцаас тэргүү. Ли. Чи хаалц тулах гэдэг бол ингэж яад. Хариугаа хүрт мөхэй мэн. Тентрүүтөл. Хариугаа хүрттэй. Ох нэр юм болчихсон. Замаагүй. Яа. Яй. Нэ. Яа. Амрач. Угаас татэ. Тата угаас. Ма. Яа. Йоо. Чумаа хүчтэй болж. Эхлэ. Чэмо. Стой ашиг юм уу? Сүтрэ барих чи цо. Та тэнгэж.